Донэш нэлэрт муу байна. Манайс төлбөр авсна зүгээр л. Муу үйлчлэх явж байгаа гэдэг шиг. Нэлэрт яг автоматар унтраад байгаа юм бол даса шалгаа шалгах цаа би нэлэрт үлэг гэж юм бэ. Окей, энэ нэлэрт гарах. Энэ ямар траш нэлэрт вэ яг үндэ. Үнэн хэрэг ингээд ийм их юмрс алддаг байсан. Энэ гэхдээ энэ донэш нэлэрт үнэхээр мяа байна бүр. Хадглаа тадглаа болдгоо шээс. Ажиллаг байсан байх. So sorry. За одоо яг жигнэс ажилласан шүү. Одоо яг ажилласан даа. Энэ юугаа хааж болдгоо юм байна л да. Chrome хаахгүй юм байна. Энэ ямар trash юм бэ? Oh my god. Энэ alert-ны програм бүр яг намайг. Энэ дэндэш нэлэрт угаасаа trash байгааг бүгдээр л мэдж байгаа. Тэгээд оор сонголтгүй л байгаа л та бид нарт. Ой надаа вебсайт бичдэг юм хэрэгтэй байна. Биний вебсайт бичээд веб трафик, JavaScript, Node JavaScript гэдэг юм л. Хамт ажиллах. Эсвэл ажилд авах санаатай. Би яг стример зориулсан юм ямар байгаа байхгүй юу? Аа, стрим алертны юм болон стример руу зориулсан портфолио маягийн вебсайт хийгээд тэгээд донэшныг бүр амар төгөлтөж үлдэх гээд байгаа байхгүй юу? Одоогийн донэшн алерт амар болох юм ээ. За мэдээгүй. Миний бодлоор яг хийж чадчихсан юм бол нэг 7 өдрийн ажил тэгээд цааш та нэг засварын ажлууд болох байх. Тэгээд мэн нэг жилийн дараа ашиг авах гэж бодоод бараг 3 саяар нэг код бичдэг хүн ээ. Аахгүй. Зорилсан хааслаа 3 саяар бичсэн. Бодлоо байна.